Орхон аймгийн мал эмнэлгийн газраас мал амтны гос салбарт өвчин гарч буйтай холбоотойгоор мэргэжлийн байгууллагуудтай хамтран холбогдох арга хэмжээг авч ажиллаж байна. Өнөөдрийн байдлаар төлөвлөгөөт арга хэмжээний гүйцэтгэл 60% байна. Энэхүү гос салбарт өвчин Орхон аймагт төдийгүй Монгол Улсын хэмжээнд урьд өмнө бүртгэгдэж байгаагүй бөгөөд бусад хүн амьтанд халдварлахгүй зөвхөн гахаа өвчлөл хэлбэрээр тохиолддог өвчин юм байна. Уг өвчин агаар дуслын замаар буюу механикаар дамжин халдварладаг тул өвчтэй гахаа маханд хүрсэн болон өвчний голомтонд очисон хүнээр дамжин халдварлах магадлал өндөр байдаг байна. Ерөнхийдөө бол одоо иргэдийн хайсан хогийн цэг дээр байгаа бол гахаан сэрэг зэмийг устгасан тоо хэмжээгээр бол аймгийн хэмжээний 266 амьтны сэрэг зэмийг устгалаа. За устгалын ажлыг бол бид стандартын дагуу мэргэжлийн эмнэлгийн байгууллагын хяналтанд ор хийж гүйцэтгсэн. За энэ ажлын үр дүнг одоо цаашид хадгалж үлдэхийн тулд бол иргэдтэй зориулж бас нэг хэдэн төрлийн зөвлөмжийг хөрвүүлж байна. За нэгдүгürt одоо гахаа махан бүтээгдэхүүн хэрэгжилж байгаа худалдаалдаг үйлдвэр аж ахуйн нэгжүүдийн хувьд бол лабораторийн шинжилгээгээр баталгаажсан эрүүл ахуйн шаардлага хангасан үндэсний бүтээгдэхүүнийг худалдаанд гаргах хэрэглэх. За гахаатай иргэд өрхийн үйлдвэрлэл эрхэлж байгаа аж ахуйн нэгжүүд бол гахаан гаралтай бүтээгдэхүүнийг үнэсэндээ хэрэглэхгүй байх. За үйлдвэрлэлийн болон хоол үйлдвэрлэлийн газраас хайсан одоо хоолны хаягдлыг гахаанд хижээлд ашиглахгүй байх гэсэн ийм зөвлөмжүүдийг одоо хөрвүүлж байна. Мал аж ахуйн гаралтай бүтээгдэхүүн дотор ялангуяа гахаан махан хям, гахаан утсан мах мөн түүгээр одоо түүхий гахаан гаралтай бүтээгдэхүүнээр түүхий дээр одоо хоол үйлдвэрлэл явуулдаг аж ахуйн нэгжүүдийн хувьд бол хоолныхаа үлдэгдлийг дахин одоо боловсруулж хаягдлын цэгт хаях, тусгай зориултын цэгт хаях ийм ажлуудыг хийх юм бол бид энэ өвчнийг одоо богино хугацаанд дахин одоо цааш тэлэхгүй байдлаар дарах юм боломж нөхцөл байгаа гэдгийг. Тийм учраас аймгийн онцгой комиссийн 1-р хуралдаан аймгийн эцэг даргын А-тропо 03 тооц захирамжийн дагуу мэргэжлийн хяналтын газраас гахаа мах болон гахаа махан бүтээгдэхүүн худалдаалах аж ахуйн нэгжүүдэд дээрх өвчний дэгдэлтийг бууруулах зорилгоор худалдаа үйлчилгээ үзүүлэхийг хориглосон мэдээлэл албан тооцоодыг одоогийн байдлаар 50 аж ахуйн нэгжид хөрвүүлэн ажиллаад байна. Эхний ээлжиндээ 27 аж ахуйн нэгжийн 40 цэхийн гахаа мах махан бүтээгдэхүүнийг битүүмжлэн тээж авч улсын мал эмнэлгийн лабораторид хөрвүүлсэн байна. Эхний ээлжид бол хямны үйлдвэрлэж байгаа гахаан өөх хоогонд бол тухайн өвчний үсгэж илрээг байна гэсэн асуудал ирсэн байж байгаа. Дараагийн ээлжид болохоор орон нутгаас бэлтгэгдсэн мах мөн Улаанбаатарын компаниудад бэлтгэгдэж орж ирсэн махны дээжээс дараагийн ээлжийн дээж авахд бэлэн болоод байж байна. Тэгээд тухайн гахаан ээлжийн өвчин маань одоо өөрийн гэсэн вакцин байдаггүй. Ийм учраас урсан зэрэглэх арга хэмжээг бол одоо аж ахуйн нэгжтэй цагаан байгуулж ажиллах нь одоо энэ өвчнөөс урсан зэрэглэх ажлын нэг томоохон алхам болж байгаа. Ингээд тухайн өвчнөр одоо бол хүн өвчлөдөггүй. Харин хүн махчин амтан шувуу бол одоо тухайн өвчний тээгч болж байдаг. Нэгэнд ороод ирсэн тохиолдолд тухайн өвчин одоо гахаан гаралтай түүхий бүтээгдэхүүнээр дамжиж Монгол улсад орж ирээд ингээд хархан дэргэж байгаа асуудлыг хэвлэл мэдээлэл нэгжлэл үеийн өчтөр улсын онцгой комиссийн шийдвэр гаргасан хэдүүд дээр Орсын албаны улс, Польш улс, Хятад улсад үйлдвэрлэгдсэн гахаан өөх өөхийг одоо Монголд импортлохгүй байх асуудал яригдж байгаа. Ингээд хям үйлдвэрлэгдсэн хямд одоо ордог гахаан гаралтай бүтээгдэхүүн бол гахаан өөх уух нь байж байдаг. Энэ уух импортлогдох орж ирэхээ тохиолдолд бол хямны үйлдвэрлэлийн асуудал дээр бас тодорхой хэмжээний зэгц гарах байхаа. Уг өвчний дэгдэлтийг таслан зогсоох төлөвлөгөөт арга хэмжээнүүдийн нэг нь Орхон аймгийн хэмжээнд хяналтын 4 постыг гарган ажиллуулж байна. Энэ Жаргалан сумын нутагт 2, Баянөндөр сумын нутагт 2 постуудыг тус гарган хяналт тавин ажиллаж байна. За тэгээд ер нь бол одоо бас Монголын цагаан сар болох гэж байна. Тийм учраас одоо бас Эрдэнэ тот руу одоо мал аж ахуйн гаралтай бүтээгдэхүүн тээвэрлэгдэх энэ асуудал бол нэлээд их болно. Тийм учраас энэ пост дээр өдөөж гаралтай бүтээгдэхүүн тээвэрлэгдэж явж байгаа энэ бүтээгдэхүүн тус хяналт шалгалтыг бол заашгүй их шаардлагатай. За ялангуяа одоо гахаан одоо гаралтай бүтээгдэхүүн дээр бол хяналт шалгалтыг хийх шаардлагатай. За ер нь бол сумын засаг даргын
захирамжаар 20 зэрэг тогтоогоод ер нь бол 14-ний хугацаанд одоо бас малын аж ахуйн гаралтай бүтээгдэхүүнээр худалдаа үйлдвэрлэл үйлчлэгээ явуулахыг бол хориглосон төр хориглосон байж байгаа. За ер нь бол болсон бүтээгдэхүүнүүдийг бол боловсруулагдсан бүтээгдэхүүнүүд бол яг энэ худалдаанд гаргаж байгаа. За ер нь бас тусгай ажлын хэсэг, за мэргэжлийн хяналтыг баг ахалсан ажлын хэсэг бол одоо бас худалдаа үйлдвэрлэл үйлчлэгээр үйлчлэгэнд бол хяналт шалгалтыг хийж байгаа. За өнөөдөр одоо биднэрт өгсөн мэдээлэлээр бол нийт одоо гахаан гаралтай одоо бүтээгдэхүүнээр худалдаа үйлчлэгээ явуулж байгаа 22 одоо аж ахуйн нэгжүүдээс нийт одоо 17 аж ахуйн нэгжүүдэд хяналт шалгалтыг явуулсан. За тодорхой тооны одоо бүтээгдэхүүнүүд бол одоо лацдаж битүүмжилсэн байгаа гэсэн мэдээлэлүүд бол ирүүлж байгаа. Тэгээд цаашид бол одоо бас аймаг сумын онцгой комиссийн хурлаар тодорхой шийдвэрүүдийг гаргаад ингээд цаашаа ажиллана. Мал эмнэлгийн 20 цэрийн постн дээр 19 оны 1 сарын 15-наас 16-ны хооронд 24 цагийн постн дээр ингээд ажиллаа. Энэ хугацаанд одоо хөдөлгөөн болол маш их байна. Одоо хот хоорондын болон аймаг дондын хоорондын хөдөлгөөн маш их байна. Энэ хөдөлгөөний дунд бол одоо мах тээвэрлж байгаа машинууд маш их байгаа боловч гарал үүсэлгүй тохиолдлууд байна. Одоо нэг сар шинийн баяр болох гэж байгаатай холбоотойгоор гарал үүсэл нь тодорхойгүй махан бүтээгдэхүүнүүд тээвэрлж явнаа. Тэгээд ер нь одоо энэ 20 цэрийн арга хэмжээтэй холбоотойгоор гарал үүслийг шалгаж байгаа учраас гарал үүслээ тодорхой эзэнтэй тийм махыг авч тээвэрлж явахыг одоо хүмүүст одоо анхааруулж байна. Саяны энэ гарсан хугацаанд бол гарал үүслэхгүй нэг 2-3 машин явлаа. Нийтдээ болоод нэг 37-8 машин өнгөрж байна. 8 цагаас оройн 8-аас өглөө 8 цагийн хооронд бол нэг 37-8 машин өнгөрснөөс 3 машин яг зөрчилтэй байлаа. Гарал үүсэлттэй 2 машин махтай. Гахаан болон гахаан бүтээгдэхүүн, махан бүтээгдэхүүн тээвэрсэн машин энэ хугацаанд өнгөрсөнгүй. Дашин дурдгад мялзан үүсгэж вирус нь гадаад орчинд тэсвэртэй. Гахаан цусны ээлжинд 11 хоног. 2-40 хэмээн дулаанд 4-6 сар. Хөлдөөсөн маханд 2-4 сар, давсалсан маханд 1 жил хүртэлх хугацаанд хадгалагдах тэсвэртэй байдаг байна. Мөн өндөр хэмээн температурт тэсвэр муутай тул зайлшгүй хэрэглэх тохиолдолд 80 хэмээс дээш халуунтай авсандаа 60-аас дээш минут чиглэн гүйцэд болгон хэрэглэх боломжтой гэдгийг мэргэжлийн хүмүүс зөвлөлөө.